Дөнгөж төрсөн яриа хүүхэд альва зүйлийг хар ба цагаан өнгөр хартаг ихэс мэдлэмцээ хүүхэд өрдөө 20-25 см-ийн зайдах биеддээр төвлөрч харч чаддаг бөгөөд бүх зүйлийг хар цагаан сарлаар хардаг. Харин 10-12 7 хоногтойгоос альваг тавуулан харч хар цагаан сарлаас гадна улаан өнгийг ялган харч чаддаг байна. Харин 4 сар хүрэхдээ бүх өнгийг ялгаж чаддаг болсон байдаг. Төрсөн цагаас эхлэн өөрөө суултур дээр сууж бие засдаг болох хүртэл хүүхэд дунджаар 8000 ширхэг живхийг хэргэлдэг. Хүүхэд ихийн хөвлийгээс гарснаас хойш 24 цагийн дотор ердөө ганц удаа шидэг. Эхний өдрүүдэд хүүхэд хөхний сүгэ бага хэмжээгээр удаг. Харин хоёр дахь өдрөөс эхлэн уух сүүний хэмжээ нэмэгдэж өдөртөө 2 удаа шийж цааштай нэмэгддэг. 6 сар хүрэх үедээ хүүхэд 20 минут тутамд шидэг болдог. Хүүхдэд хөхөр холсон эмэгтэйчүүдийн хувьд Альцхаймерын өвчин тусах эрсдэл 22% буурдаг нь судалгаагаар тогтоогдсон. Кембрижийн сургуулийн эрдэмтдийн явуулсан судалгаагаар хүүхдэд хамгийн багадаа 7 хоног хөхөрөө холлох нь хүүхдэд огт хөхүүлээгүй эмэгтэйчүүдтэй харьцуулахад Альцхаймерын өвчин тусах эрсдлийг 64% бууруулдаг байна. Нэрэ хүүхэд давс амталж чаддаггүй. Хүүхдийн нэг нас хүрэх үед ходоод нь содыг боловсруулж эхэлдэгтэй энэ нь холбоотой. Тиймээс Австрал, Шинэ Зеланд зэрэг улс орнуудад 12 сар хүртэлх насны хүүхдийн хоолт хэжээлд давс ихийг хоригддаг байна. Олон хүүхдийн хувьд ихэнх хөвлийгээс мэдлсний дараах 3-4 сарын хугацаанд бүх үс нь ундаг. Хүүхэд ихэнх хөвлөд байхдаа хэмжээний даавартай байдаг, харин төрсний дараа дааврын хэмжээнд буурч байдаг. Ийхүү даавраас болоод үс нь ундаг байна. Энэ үйл явц 6 сар хүртэл үргэлжлэх болно. Дараа нь удалгүй шин илүү бат бих үс ургаж эхэлдэг. Ихэс мэдлснээс хойш насан турш хүртэл хүний тархины хэмжээ 2 дахин томордог. Энэ хэмжээний 60% нэг насандаа хүрдэг. Харин цэцэрлэгийн насан турш тарих бүрэн хэмжээндээ хүрч томордогч хөгжил нь 20-од нас хүртлээр үргэлжилдэг юм. Олон хүүхэд 3 наснаас өмнөх үйл явдлуудаа сандаггүй. Үүний сэтгэл судлаачид нэлэх үеийн ой санамж алдалт гэж нэрлэдэг юм. Тарих альва үйл явдлыг ухамсаргүйгээр бичиж авч байдаг учраас 3 наснаас өмнөх ой санамж хадгалагдаж үлддэггүй гэж мэдрэл судлаачид итгэдэг юм. Дөнгөж төрсөн яриа хүүхдүүд нулимсгүй байдаг. Хэдийгээр тэдний нулимсний сүв булчирхай ажиллаж байдаг ч зөвхөн нүдэд чийгшүүлэх хэмжээний нулимсыг л ялгаруулж чаддаг. Харин 1-3 сартаагаас хүүхэд нулимстайгаар уйлж эхэлдэг. Хүүхэд хорвоод мэдлэх үед зүрх нь минутанд 180 удаа цохилж байдаг. Ихийн хөвлийгээс гарснаас хойш хэдэн цагийн дотор зүрхний цохилт нь 140 болж буурдаг. Харин нэг нас хүрэх үед 115 удаа минутанд цохилдог болсон байдаг. Насанд хүрсэн хүний зүрх минутанд 70-80 удаа цохилдог. Дөнгөж төрсөн нэрэ хүүхэд минутанд 40 удаа амьсгалдаг. Харин насанд хүрсэн хүн минутанд 12-20 удаа амьсгалдаг байна. Хүүхэд ихэс мэдлэх үед сонсох мэдрэхүйн 100% байдаггүй. Хүүхдийн дунд чих шингэнээр дүүрэн байдгаас сонсох мэдрэхүйд нь саад учруулдаг. Дөнгөж төрмөгцөө хүүхдийн ялгаж сонсож чаддаг ганцхан дуу хоолой бол ээжийнх нь дуу хоолой. Харин аавынхаа дууг 2-7 хоногийн дараагаас таньж эхэлдэг.